Хоёр Аа, device. Өмнө нь дөрөв байсан. Одоо ингээд нийт 6 USB-ч болдог. Аа. Байж болно гэсэн. Тэгээд ч бүр харагдахгүй л хальта. Усан дээр болохоор ялгаагүй нөгөө саяны Maxar Connect гэдэг тийм аппликейшн бас байгаа. За. Энэ дээр ч байгаа, Android дээр ч байгаа. Тэгээд тал суулгаад саяныхтай адилхан энэ кодыг оруулаад ингээд авчихна гэсэн. Одоо энд одоо жишээлбэл би энэ дээр нөгөө нэг юм дэлгэц харуулад байна шүү дээ. Хоёр браузер зэрэг харуулах юм байна. Хоёр хуудас. Одоо нэг нь Max хав татчих Хоёр байгаа өөр. юм. Одоо энэ нэг програм байна. Дахиад нэг өөр програм зэрэгцүүлж харуулах. Аа, тэгвэл та бүшээд А, тий, өөрийнхөө- өөрийнхөө дэлгэцийг хоёр авчих гэсэн. А харин Харин дэлгэцээ хоёр авах уу? тий, өөрийнхөө компьютер дэлгэцээ бас гэсэн. А нэг бол юу яаж вэ? Тэр дэлгэцээ бас гоё гэвэл энэ дээр нь юу аа? More гэсэн хэсэг дээр дэлгэцээ split screen гэж байна. Окей. Max Hub share. Max Hub. Connect гэж байна. Хоёр өөр юм уу? Connect гэсэн шүү. Тэгэхэд нэг юу гарна гэсэн код. Гэтэ гол нөгөө нэг шилдэг шилдэг гэсэн Wi-Fi гарсан. Аа. Би ч өөр юм байхгүй л та угаасаа. Нөгөө дэлхийн учрыг нь олоогүй. За ингээд юм шууд rotate хийчих юм бол ингээд юугаар гараад ирнэ гэсэн. Хэвтэй байдлаа. Дэлгэцэн дээр дараа авчиж. Аа. Хэвтэй алгачаар. Би ч гэдэг манай Трамп юу гэж хэлсэн. Аа нэг хавц. Та тэр хурдан мурдан суух гэж хурдан тусгамж. Камер оруулж болно. Аа, удирдлага болгоод ашиглаж болно утсаа. Уцаа. Аа, за тэгээ документ энэ дээр remove гэх энэ энэ дээр болохоор заавал screen хийх. Аа, тэгэхэд энэ маус гэж юм уу? Вау. Дээрээс юм маус тавьж болно гэсэн. Барж мууртаг. Бүх нас орч үү? Яа. Миний хавц. Аа, тийм. Аа, окей. Одоо та хоёр уцаа хоёр зэрэг зэрэг гаргадаа. Би одоо чат руугаа ордоо гэж. Хоёр дэлгэц гаргадаа. Наац програмтай. Аа, за. Миний утсаа орчиж байгаа гэсэн. Яаж орчих вэ? Утсаа шууд нэг саний Maxar connector орчиж байгаа. Аа, тэгэнгүүт л ингээд угаасаа Тийм зэрэг ингээд гараад ирнэ гэсэн. Аа. Cool. Та тэр том юм шиг ингэ нөө. Тийм ээ, энэ төр юу тон юм шиг. А юу яаж явах үед хичээл явж байгаа үед тон юм шиг энэ төр жижигэр энэ төр гаргаж болж байна уу? Нөт дээр байгаадсэн шүү. Энэ дээр нүүр дээр нь шууд калькулятор гэдэг байна. Аа. Тийм. Тийм энийгээ хийж. Аа, наад чи. Наад чи. Наад чи сайн хаан бэ? Энэ одоо яг хамгийн бодлоо more гэсэн хэсэг байгаа. Аа. Энэ дээр нөгөө нэг screenshot хийх нь бас байгаа, screen record хийх нь байгаа. Аа. За тэгээ калькулятор гэдэг энэ дээр Аа, байгаа. наад чи татгаар юу юу Дарахаар шууд гараад байна гэсэн. Аа, за screen search house. Бичлэг хийж байгаа юм бичлэг хийсэн үзсэн үл ойлгоо байгаа. Бид нэг бүгд тавьсан. Тэрээс юм. Бид нар за. За өөр өөр нэг Төлбөртөөс. аа дугуулсан могоол ингэж. Багш нарын төлбөртөө нөгөө дэлгэцний сургаалгаа болчлаа шүү. Гол нь нөгөө аль ийм дэлгэцтэй болчих суух багтаа. Би жоо юу юу хийх гэдэг яагаад байгаа вэ? За шүү, сайн санчлаа. Нөгөө дэлгэцээ хоёр авах. Тий, дэлгэцэн. Аа, за. Одоо энэ дээр ингэ гэсэн. Аа, нөгөө Android-ийн хэсэг би нөгөө нэг V10 хурлын загвартай байсан байна. Одоо ингэ хэсгийг оруулсан байгаа шүү дээ. Одоо браузер ч юм уу хэдэд аппликейшн. За. За, хоёулын нь оруулжлаа гэж бодоход За наа яргаа. split screen-ээр гараад одоо нөгөө доороос ингэ зүг гараад ирж байна шүү дээ. За. Тэнгүүд энэ дээр split screen-ээр гараад байна. Окей. Тэнгүүд оруулах хоёр аппликейшнээ сонгонгууд энэ дээр нь самбар, энэ дээр нь браузер гараад ирж байгаа гэсэн. Ахаа. Тэгээд энэ дээр нэг зураг ч юм уу гэсэн тийш хажууд нь бас. Ер нь Оо энэ гоё юм. энэ энэ ер нь ингээд л орхимоор юм байна уу? Аа гэсэн хүн болгон өөрийнхөө юм гарсан. Энд нь бодлого тавиад энд нь зураг би одоо тэгж бодлоо шүү. Бодлоо ийгээд байна. За энэ юм доош нь явдаг. Энийг нэг инженер явуулж байгаа шалгуулаа. За шихгүй дээ. Шууд дараалал. Энэ айл их амар юм. Тэр нөгөө нэг бид нар тэр нөгөө за бүр болохгүй байлаа гэд компьютергүй бай юу лээ интернетгүй байгаад нөгөө холбоо болсон гэсэн юм уу бид нар. Аа юу вэ? Максим Нөгөө нэг саний юм байна шүү дээ. За тэрэнд яг дагалдах гэдгүүрийнх нь тийм хайрцаг байна. Тэр дотор 3 м-тэй Type C байх хэрэгтэй. HDMI шууд Type C. Тийм. MacBook-тэй үзэх ямар. За, Google List-ийн төлөв юм байна. Өөр асуулт.